тээвэр гэдэг яг нөгөө Монгол орчуулга жоохон эвгүй Монгол руу буухлаа жоохон зөв буу чадаагүй болов гэж юу н яригадаад байгаа. Тэгээд би жоохон нөгөө sustainable гэдэг англиар нь хэрэглээд явчих магадгүй шүү. Хэрвээ тийм бол доктортай гэдгээл хэлж байгаа шүү. Тэгээд доктортай тээвэр маань өөрөө бол маш сонирхолтой сэдв. Яагаад сонирхолтой юм бэ гэдгийг би одоо энэ 30 минутын дотор багтааж өөрийнхөө мэддэг зүйлээс та бүхэнтэй хуваалцаж та бүхэнд ч гэсэн ойлгуулахыг хичээе. Гэхдээ мэдээж одоо та нар өөрснөө ч гэсэн тодорхой хэмжээний мэдлэгтэй байгаах те. За тийм. За яг энэ өнөөдрийн энэ лекцэнд би бүх сэдвийг бол хамарч чадахгүй. Яг тийм бол илүү их цаг хэрэгтэй учраас тийм болохоор бол яг 30 минутын дотор багтаагаад за доктортай тээвэр гэж яг өөрөө юу хэлээд байгаа юм? Тээврийн ямар нөлөөллүүд байдیں۔ Тэ ямар бидний өдөр тутмын амьдралд ямар нөлөөллүүд үзүүлээд байгаа юм. За тэрэн дотроо хамгийн манай орны хувьд хамгийн тохиромжтой болох одоо тусгай замын автобус гэж ийм mass transit системийг хэлээд байгаа. Тэр нь яг юу юм? Улаанбаатар бол mass transit системгүй хот байхгүй юу? Манайд ерөөсөө тийм олон хүний багтаамжтай тийм transit систем бол байхгүй. За тэгээ Улаанбаатар хотод одоо манай тээврийн өнөөгийн нөхцөл байдал юу нь ямар байгаа юм те. За тэгээд ерөнхийдөө нөгөө доктортай байдлын үнэлгээ гэж юу н салбар бүрт байдаг. Тэрний тээврийн салбарт бол ямар үнэлгээ байдгийг гэдэг талаар ерөнхийдөө хамарч ярихаар сонгосон. За доктортай байдлын тодорхойлтыг одоо л та нар бүгдөө тодорхой мэддэг болсон ойлголттой болцсон уу тий? Ер нь доктортай байдлын тодорхойлтыг мэдчихэв. Мэдж байгаа хаа тий. За тэгвэл та нарын бодлоор доктортай тээвэр гэж юу вэ? Зүгээр хамаагүй зүгээр юу гэж бодож байна? Доктортай тээвэр гэхэлэр хамгийн түрүүнд юу орж ирж байна санаанд чинь? Мэдээж. Тэгээ замын төвжирлийг шийдэхийн тулд бид нар автомашиныхаа тоог бууруулах хэрэгтэй. Тэ? Тийм олон хүн сууж явах нийтийн тээврээ хөгжүүлэх хэрэгтэй. Тийчээс юм хэлсэн үгүй юу? Тийм тий байгаль орчин дэвлэлтэй төвшний хэрэглээ байх хэрэгтэй. За ер нь бол зөв тий. За доктортай байдал гэж юу хэлээд байгаа гэхээр энэ яг нөгөө олон улсад хэрэглэж байгаа албан ёсны тодорхойлолт анх 1987 онд энэ тодорхойлолт гарч ирээд тэрнээс хойш бол энэ Brundtland Commission буюу эдний тайлан дээр энэ үг анх хэрэглэгдээд маш одоо дэлгэрэнгүй хэмжээнд хэрэглэгдээд тэрнээс хойш бол одоо энэ баг нөгөө брэнд Brundtland тайлан гэдэг нь бол өөрөө энэ доктортай байдлын брэнд болсон. За энэ дээр бол мэдээж тэ бидний хэрэгжилж байгаа одоо тэ биднэрт хэрэгцээтэй байгаа бүтээн байгуулалт маань бидний дараагийн үе үр хүүхэдтэй хойчид маань тэд нар өөрснийхөө тэр хэрэгцээг хангахад нь ямар нэгэн байдлаар сөрөг нөлөө үзүүлэхгүй байх шаардлагатай тэр бүтээн байгуулалттай гэдэг бол хэлээд байгаа. Тэгэхээр бол доктортай тээвэр гэхэлэр бол ойлгомжтой байх тий. Яг л адилхан бидний нэг газраас нөгөө зэгт хүрэх маань бол хэрэгцээ, хөдлөх хэрэгцээ. Энэ хэрэгцээ маань дараагийн үедээ бид нар ямар нэг байдлаар сөрөг нөлөө үзүүлэхгүй байх хэрэгтэй гэдэг. За одоо энэ Мандхайгийн слайднаар гарсан Уянгагийнх дээрж гарсан хэрэг доктортай байдал гэж байгаа бол энээс салахгүй. Энэ бол доктортай байдлын 3 багна гэж байгаа. Тэр бол тэр нийгэм эдийн засаг байгаль орчин гэдэг. За энэний бол тэмцэл бол доктортай байдал гэдэг. Энийг бол одоо байнга л энд бол явж л байна тий. За түрүүн хэлсэн тий ногоон тээврийн төрлүүд ямар төрлүүд байгаа? За нийтийн тээвэр байгаа тий. Өөр ямар ногоон тээврийн төрлүүд? Ондог дагуу тийм өөр. Яг гоо. Би ерөөсөө алхахыг тээврийн хэрэгсэл гэж бодож байгааг байхгүй гэсэн чинь тээврийн хэрэгсэл юм нэлээ. За энэ бол яг одоо тэгээ sustainable transportation-ы төрлүүд байна. Алхахаас ахуулаад метро хүртэл ингээд эдгээр бол бүгдөө sustainable төрлөө. За яагаад хувийн автомашин sustainable болж байгаа гэхээр нөгөө эко төрштэй. Тэгээ байгаль орчинд хор нөлөөгүй. За эднээс бол яг алхах бол зардалгүй. За яг бидний хувьд цаг зарцуулж байгаараа зардал болж байгаа ч гэсэн бид нар тэрнээс авж байгаа биеийн хөдөлгөөн, эрүүл мэндийн маш олон бол сайн талтай байгаа. За метро хамгийн үнэтэй хувилбар. Метро яагаад гэхээр нөгөө газар дагуур явдаг. За зарим нь яг нөгөө газрын нас дээгүүр явдаг байна. Тэгээ гүүрээр ингэж явдаг. Аль нэг нь хийхэд өндөр зардалтай дэд бүтцийн хувьд. За ингээд доктортай тээврийг ярихаар зөвхөн бид нар юугаа яриад ажиллахгүй, тээврийн хэрэгслээ яриад ажиллахгүй тий. Одоо энэ бол евро стандартыг сонсчихсан уу? Сонсчихсан баг тий. Тийм, евро стандарт бол одоо яг дэлхийн нийтэд маш их түгээмэл стандарт.
За яагаад евро стандарт гарч ирсэн гэхлээр за тээврийн хэрэгсэлтэй бидний одоо хэрэгэлдэг дизель бензинээс бол маш олон хортой бодис ялгарч байгаа. Тэрийг бол ямар нэгэн байдлаар бол багасгаж өгөх стандарт анх 1992 онд бол евро 1 гэж гарсан. За тэрнээс хойш одоо 2014 оны хугацаанд бол хамгийн сүүлийн байдлаар евро 6 стандарт бол гарсан байгаа. За энэ хооронд яагаад ингэж шаталтай яваад байна юу болоод байна гэхлээр за ийшээгээ энэ азотын нийтлүүд тий азотын нийтлүүд бид маш их хортой дээшээгээ нөгөө манай тоосон зур тий манад бол айгүй асуудал болоод байгаа тоосон зурууд за ингэ харах юм бол евро 1 нь бол ийм их одоо хэмжээний тоосон зур одоо энэ азотын нийтлүүдийг ялгаруулж исэн бол багасах тусмаа одоо бүр ийм амар бага болсон. Тэгэхээр бол энэ стандарт бол бидний хувьд те бидний эрүүл мэндийн хувьд бол маш их нэмэр болж байгаа. Одоо тэгээ сайжруулж өгч байгаа. За гэтэл Монгол улсын хэмжээнд яаж юм бэ гэхлээр Монголын одоо Улаанбаатар хотод явж байгаа машины 82% нь 82-оос дээш хувь нь бол 10 жилээс дээш насжилттай байгаа. За тэгвэл 10 жилээс дээш гэхлээр ер нь бол евро 2 3 дээр л очиж байгаа зү. Бидний одоо дийлэн хэрэгжилж байгаа машинууд маань бол евро 2 3 стандарттай байгаа. Тэрнээс гадна түвшний стандарт Монголд одоо яг эднэрийн одоо евро 2-оор 3-аар 4-өөр явна гэсэн тийм стандарт бол байхгүй. Гэтэл бол дэлхийн ихэнх оронд бол одоо ингээд энэ стандартыг бол мөрдөөд эхэлсэн. Манай хоёр хөрш хятад Орос хоёр бол евро 5 руу одоо бараг орж байна. Манайхтай ойролцоо явж байгаа евро 2 3-ыг хэрэглэн явж байгаа орн гэхэлэр за нөгөө Бангладеш, Индонез, Африкийн орнууд гээд ерөнхийдөө нэлээд за ядуу бураач гэж хэлээд байгаа шин тий яг хөгжиж байгаа тий эдийн засгийн хувьд арай жоохон хүндрэлтэй байгаа орнууд бол одоо яг ингээд за ийм стандартаар явъя гэж шийдэж чадахгүй байгаа. Яагаад тэгэхээр төсний чанар сайжрахаар үн нэмэгдэнэ. Тэгэхээр тэр нь эргээд эдийн засгтаа хүндрэл учруулна. Тийм болохоор манайх бол одоо яг дөрөвтэй шийдэж чадахгүй. Гэхдээ яригдж байгаа тий та нар мэдж байгаа сүүлийн үед нэлээд их евро 4 руу шилжие, 5 руу шилжие гэж ярьж байгаа. Петровис евро 5-ыг бол оруулаад ирсэн орондоо зарж байгаа. Тэгэхээр мэдээж одоо нөгөө сүүлийн үеийн машинтай хүмүүс бол машины хаяад ангийн ядаж цэвэрхэн байдлыг ч гэсэн бодоод удаан эдлэгээ бодоод бол евро 5-ыг бол аваад хэрэглэж болно. Хэрэглэж байгаа бах. За би жоохон хурдан яриад байна уу юу? Цагтаа багтах гайгүй юу. За тэгээд за яг хөө түлш евро тээврийн хэрэгслийн хувьд ийм байд юм байна. За гэтэл тээврийн хэрэгсэл тээврийн салбар чинь бидний хувьд маш олон бидний өдөр тутмын амьдралд бол нөлөө үзүүлж байгаа. За ямар нөлөө гэж бодож байна? Сайн уу, муу юу? Ямар нөлөө үзүүлж байгаа вэ? Аль аль нь тий. За жишээ нь эдийн засгийн хувьд бол эрэг нөлөөтэй байгаа х тий. Нөгөө цаг хэмнэж байгаа энэ төрөгээд за байгаль орчны хувьд бол нэлээд сөрөг нөлөөтэй байгаа х тий. За яг нөгөө төрөний 3 доктортой байдлын багнаас шүү дээ тий. Тэр багнаар нь ангилж үзэхэд бол тээврийн салбарт биднэрт ийм нөлөө үзүүлээд байна. За эдийн засгийн хувьд бол сайн нөлөөтэй бид нар ер нь зам дагаж хөгжил гэж ярьдаг. Замын дагуу одоо ингээд төв замын дагуу ер нь хамаг ихэнх бизнесийн байгууллагууд, үйлчлэгийн байгууллагууд бол байдаг. Гэтэл байгаль орчин нийгмийн хувьд бол бидний хувьд сөрөг нөлөө үзүүлээд байна. Яагаад гэх юм бол за нэгдүгээрт бол хүлэмжийн хий дээ цаг уурын өөрчлөлтийг бий болгож байгаа хүлэмжийн хий. Агарын бохирдол за Улаанбаатар хотын хувьд бол агарын бохирдлыг одоо л хүн болгон бол асуудал гэдгийг мэдсэн. За дуу жимийн бохирдол гэж одоохондоо манайд нэг ярихдаггүй байх шиг байна тий. Дуу жимийн бохирдол чинь бас өөрөө бидний хувьд нөгөө стрессийг нэмэгдүүлдэг. Нөгөө амар ингэ чимээдээ бид нар тэрийг нөгөө өдөр болгон тэрэндээ амьдардаг болохоор мэдхгүй л байгаа болохоос ишвэл тэр нь бол стресс одоо үүсгээд байгаа нэг шалтгаан байгаа. За нийгмийн хувьд түрүүн хэн хэлсэн уянгаа хэлсэн нөгөө хүмүүс гудамжиндаа гараад машин бол гудамжиндаа гараа хорны лифт байдаг гэдэг. Тэр үнэхээр бол яг батлагдсан тийм судалгаа тий. Мэдээж бид нар ч гэсэн хаана машингуу газар энэ тэнцээ амар олон байдаг шүү дээ. Одоо нөгөө гэрэлт гудамж шүү дээ. Аягүй сайн хэрэгцэн төсөл миний бодлоор бол амралтын өдрүүдээр тэнцээ ингээл баахан л хүмүүс явж байдаг тий. Тэнцээ явж байгаа хүмүүс баяртай. Тэгтээ гоё цагийг мэдээж гоё өнгөрөх гэж очиж байгаа хүмүүс чинь наадах жаргалтай сайхан явж байгаа. Тэгэхээр бол тээврийн салбар бид нарт бол тэр нийгмийн тэр хоорондын харилцаа, амьд харилцааг бол жоохон лимит хийгээд байгаа гэж юу нь бол үздэг. За тэгэл тэрнээс гадна нөгөө өөрөө машинтай хүн бол тий
өөрөө машинтаа бол за гэрээсээ гарлаа машинтаа суулаа ажил дээр очлаа ажлаасаа гарлаа машинтаа суулаа гэдэг нөгөө бие хөдлөөн чинь хязгаарлагдаад байгаа байхгүй юу. Гэтэл бидний зүгээр одоо хэмжээний сатаасны буудлын хүртэл алхах чинь өөрөө дасгал болж өгдөг. Тэр нь биднэрт эргээд эерэг байдлаар нөлөөлж чаддаг. За яг эднэрийг би тэр болгоно нэг бүрчлэн болвол одоо нөлөө бүрээр нь яваад одоо л тайлбарлаж чадахгүй. Гэхдээ хэрвээ ингээд таад ингээд сонирхож байгаа бол цааш нь судлаад үзэх юм бол аюул сонирхолтой шүү. А би одоо яг гол биднэрт тохиолдоод байгаа тэр нөлөөллүүдийг товчхон бас тайлбарлая. За энэ бол нүүрс хүчлийн CO2 тий хүлэмжийн хий дотроос цаг үеийн өөрчлөлтийг хамгийн их үүсгэж байгаа зүйл бол нүүрс хүчлийн хий. Жил ярих тусам бол анх бүр эн чинь 1700 онд бол 200 ppm гэсэн нэгчтэйгээр бол одоо тэр агаар мандалтайгаа CO2-гийн хэмжээ нь бол 200 байдаг гэсэн чинь одоо явсаар байгаа 400 болсон. 2016 онд бол 400 болсон. Энэ нь өөрөө аль хэдийн нөгөө дэлхийн дулаалыг үүсгэх шалтгаан буюу озоны давхаргыг цоолоод байгаа байхгүй юу. За тэгээд энэний болохоор энийг үүсгэж байгаа одоо гол шалтгаануудын нэг нь бол 14% нь бол тээврийн хэрэгсэл гэж явдаг. Гэтэл Монгол улсын хэмжээнд бол яг тээврийн салбарыг тусдан салбар болгож авч үздэггүй судалгаанд одоогийн байдлаар бол судалгаанда яагаад тэгэхээр одоо тээврийн хэрэгслээс гарч байгаа одоо энэ хорт бодисууд байгаа шүү дээ. Энийг яг зөв яг Улаанбаатар хотын хэмжээнд бүгднийг гаргаж чадах тийм аргачлал нь хараахан манад байхгүй. За тэгээд бол юундаа бол эрчим хүчний салбартаа бол хамт ороод за Монголд одоо бол ийм харагдаж байна. Яг тэдгүү бүлэж хэлж байгаа гэдэг бол нэлээд өндөрлөг байх тий. За агарын бохирдол одоо энэ хүлэмжийн хий хоёр өөр шүү. Агарын бохирдол чинь болохоор одоо нэг дөрвөн юм байдаг байхгүй юу? Тэр нь яг бидний биед бол хор үзүүлээд байгаа. Азотын хүчлүүд, хөхрийн давхар эсэл, тэнгууд одоо нөгөө тоосон зур 10, тоосон зур 2.5 гэж байгаа даа шүү дээ. Тэд нар ч болохоор агарын бохирдол болоод энэ CO2 болохлээрээ нүүрс хүчлийн хийгээд энэ бол яг бид нарт шууд үзүүлж байгаа тийм хор нөлөө бол байхгүй л дээ. Биэнд бол гэхдээ нөгөө цаг үеийн өөрчлөлтийг бол үүсгээд байгаа тусдаа нэг бодис аахгүй юу. За тэгээд ингээд дэлхийн нийтэд үзүүлж байгаа одоо энэ цаг үеийн өөрчлөлтийн CO2-гийн хоёрын хэмжээгээр бол манай Монгол улс жижигхэн болохоор дэлхийн хэмжээнд бол амар жижигхэн байгаа хэрнээсээ яг нэг дотоодын нийт бүтээгдэхүүнээрээ буюу хүн амынхаа тоонд ингээд хуугаад үзэхээр бол энэ Монгол улсад бол маш өндөр хэмжээтэй байна гэсэн юу гэдэг юм лээ. Ерөнхийдөө тийм судалгаа байд юм лээ. За одоо болохоор энэ цаг үеийн өөрчлөлт биднэрт манай Монгол улсад яаж нөлөөлөд байна гэхээр Монгол улс болохоор дэлхийн хамгийн одоо өртөмтгий цаг үеийн өөрчлөлтөнд хамгийн өртөмтгий 10 орны нэгт орсон. Яг нөгөө далаас холмол тэгэхээр живгүй гэдэг нь бол тэрнээсээ эсэргээрээ цөлжилт олоод бол маш том асуудал болоод байгаа. За одоо энэ улаанууд харагдаж штэ. Тэгээ улаанууд бол одоо нөгөө бүр цөлжилтэндээ одоо нөгөө өртүүд бүр ямар ч дахиж ашиглах боломжгүй болсон хөрснүүдийг бол одоо энэ улаан хэсгээр харуулсан байгаа. Энэ болохоор Монгол улсын хэмжээнд бол 22% бол эзэлж байгаа. За 76.8% буюу одоо энэ ингээд арианы гайгүй шар хэсгүүд байгаа шүү дээ. Энэ нь болохоор цөлжилт явагдаж байгаа ямар нэгэн арга хэмжээ авахгүй бол дахиад бид нар энэ улаан шиг нь болоод бид нар алтнаал гэсэн тийм одоо юутай байгаа. Ирээдүйтэй байгаа. За цаг үеийн өөрчлөлт бид нарт тэгвэл ингэж нөлөөлөд байна. Одоо болохоор агарын бохирдлын талаар яриа дээ. Агарын бохирдол түрүүн та хэлсэн шүү дээ 10-20% гэдэг тийм зөв тээврийн хэрэгслийн хувьд ч 10-20%. За яагаад бас түрүү хэлсэндээ нөгөө яг ингэ хэмжиж чадахгүй байгаа болохоор 10-20% гээ судалгаанууд ерөнхийдөө янз бүр байгаа. Зарим нь 10% гээ, зарим нь 20% гээ янз бүр байгаа. За гэр хорооллын 100-наас гарч байгаа хорт бодисын ихэнхийг бол тоосон зур эзэлж байгаа. За тоосон зур одоо бидний өсний ширхгийг 10%-тай тэнцэх одоо тэр нарийн ингээ хуваасантай тэнцэх тийм хэмжээний одоо бидний нүдэнд бол харагдахгүй тоосон зурыг хэлж байгаа. Гэтэл тоосон зураас юу илүү сөрөг нөлөөтэй гэхээр тоосон зур бол зүгээр л тоосон зур химийн ямар нэг элемент бол биш те. Гэтэл одоо энэ автомашинаас гардаг тэр азотын өвчлүүд NOx гэдэг дээ шүү дээ. NOx гэдэг те. NOx хөхөр бол одоо химийн элемент.
тэгэхээр тоосон дөрөөс илүү бол бидний биед бол хортой. За тэгээд за агарын бохирдлыг би зүгээр товчхон хэлээ. Яагаад тэгэхээр хүн болгон ярьж байгаа, хүн болгон мэдж байгаа. Тэгээд дахиад заавал яриад байх шаардлагагүй байна. За одоо би зүгээр биеийн хөдөлгөөнийг ярьж үзүүлээ. Бидний түрүү хэлсэн автобусны буудлын хүртэл халахж байгаа маань нэг сүртэй тасгал биш юм шиг хэрнээсээ бол маш одоо бидний хувьд бол эрүүл мэндийн хувьд бол эргээр нөлөөлж байдаг. Биеийн хөдөлгөөнийг энэ болохоор дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас гаргасан зөвлөмж, сургаанаар зөвлөж гаргасан зөвлөмж. За 5-17 насны хүүхдүүд бол илүү идэвхтэй байх хэрэгтэй. Өдөрт 60 минут, өдөрт 1 цаг багтаа тий. Одоо энэ биеийн дасгал хөдөлгөөн хийх хэрэгтэй. За 18-аас дээш насныхан бол 7 хоногт ядаж 150 минут байх хэрэгтэй. За тэгэхээр 7 хуваахлаар өдөрт нэг 25 минут тий. Өдөрт 25 минут бол ингээд ямар нэг байдлаар биеийн хөдөлгөөн хийх хэрэгтэй. Тэр нь бол зүгээр нөгөө гэрээ цэвэрлэгээд бид нар чинь ингээд нааш таашаа буу юм болд нь шүү дээ. Тэр чинь хүртэл биеийн дасгал болж байгаа. За хэрвээ энэ эднэрийг та ингээд хийж чаддаг болвол таны одоо нөгөө яг одоо нөгөө байгалийнхаа жамаар нас орох тэр явцыг чи одоо таны тэр ямар нэгэн өвчний улмаас биш нас орох тэр амьдралыг чинь бол эрсдлийг 20-30%-аар бол эрсдлийн бууруулж чадж байгаа. Тэгэхээр илүү урт амьдрах ийм одоо боломжийг үлээж өгч байгаа л гэж болох юм да тий. За биеийн хөдөлгөөний хувьд яг уу бас тийм байна. Бас жоохон товчхон ярьчлаа. Одоо болохоор газар ашиглалтыг ярив. Бид нэр за хотыг ингээл бодох юм бол бид нар хотынхоо газрын амар хэмжээнд зөвхөн машин тээвэрт явчихж байгаа байхгүй юу? Тэгээ зам тээвэр. За энэ одоо энэ зургнаас ингээл шууд харагдчих шүү дээ. Бид нар 40 хүнийг автобусаар тэгээ нэгэн автобусаар ингээд зөөчих юмыг машинаар одоо тийм хэмжээний зайг зам дээр бол авж байна. Монголд ч тэр олон улсад ч тэр хүчж байгаа орнч тэр ялгаагүй одоо нэг машин цугаа явж байгаа хүний тоо 1-2, 1.5 гэж юу нь бол явдаг. Тэгэхээр за зарим тохиолдолд нэг хүн, зарим тохиолдолд 2 хүн суугаа явж байдаг. Тэрнээс бол тэр болгон машиндаа ингээл 4-5-лаа суугаа явах тохиолдол бол цөөхөн мэдэн шүү дээ. Хувийн машинтай хүмүүс бол тий. Тэгэхээр бол бид нар ингээд газраа бол амар их газраа ингээд хувийн тээвэрт бид нар алдаад байна. Тэгээд одоо мэдж байгаа тий ингэж алдж байгаа чи өөрөө бид нар төвчрэл гэдэг амар том асуудлыг авчираад байгаа. Бид нар Улаанбаатар хотод бараг өдөрт одоо 1 цагаас 2 цагийн төвчрэлтэй өнгөрөөгөөд байна. За энэ болохоор Улаанбаатар хотын хэмжээнд энэ ADB-гээс Азийн хөгжлийн банкнаас хийсэн судалгаа шүү. Энэ гэхдээ яг зөвхөн автобусыг хийж үзсэн байлээ л да. Энэ судалгааг бол автобус өглөө 7 цагаас орой 7 цагийн хооронд ажлын өдрүүдээр бол дөнгөж 10 км гарантай л тийм хурдтай 1 цагт шүү дээ тий. 1 цагт 10 км гэдэг чинь барай амар удаан байгаа шүү дээ тий. Тийм хурдтай явж байна. За яг амралтын өдрүүдээр арай гайгүй нөгөө машин зөрчдөг. За автобусан дээр яг нөгөө автобусны буудлууд дээр нэг хэдэн минут зогсож байгаа л доо. Гэхдээ энийг бол баг босод нөгөө тээврийн эрсдэлтэй дундаж хурд нь ийм байна гэд ойролцоолоод аваад үзчихэд надаас нэг алдах юм байхгүй юм шиг санагдаж байна. Яагаад гэвэл автобусны буудлын дээр за нийлээл нэг 30 минут нэг юмдаа чиглэлтэй явах үлдээ өрхөлгүүдээ тий. За тэгэхээр бид нар бол ерөнхийдөө ийм л хурдтай яваад байна. Цагт 10 км гэдэг чинь бол хажуугаар нэг ундаг дугуугаа баг унаа авчвал хамаг урд явах байгаа. За гэхдээ ундаг дугуй манайд ундаг дугуй унаа явах хэцүүлтэй. Тийм зам тийм дэд бүтцэн авахгүй. Жолооч нар хамт явах юм бол араас зүгээр шахах чадгүй юм болно. Тэгэхээр бас ундаг дугуй бас нэг одоо бидний нэг тэг хүчтэй авч үзэх нэг юм дээр гаргах хэрэгтэй нэг юм байгаа. За одоо энэ бол зам тээврийн освол энэ гэхдээ юу шүү? Монгол улсын хэмжээнд шүү. Зам тээврийн освол бүр нэлээд нэмэгдээ л байгаа. Тэгээ ерөөсө бурахгүй нэмэгдээ л байгаа. За тэгээ сүүлийн 3 жил бол ингээ бүр хоол тасраад амар их болсон. За ийм зам тээврийн ослоод их гарч ийн. Энэ бол мэдээж нөгөө хувийн машины тоо нэмэгдснээс бол болж байгаа. За яг хажуугаар нөгөө замын аюулгүй байдал дэд бүтцийн зарим нэг асуудлууд байгаа. Гэхдээ бол жилээр их тусам л миний бодлоор бол уг нь дэд бүтц нь бол сайжраад байгаа. За ийм байна. Зам тээврийн ослоос олж нас орж байгаа хүмүүсийн тоо нь бол Монгол улсын хэмжээнд 3 дахь одоо тэгээ хамгийн нас оролтыг одоо гаргаж байгаа 3 дахь хүчин зүйл байгаа.
Эхлээд за зүрх судасны өвчин хавдар 2. За тэрний араас бол Замтайрын ослоор нас барж байгаа хүмүүс орсон байгаа. Тэгэхээр бол нэлээд өндөр байгаа юм зү тий. Зөвхөн Замтайраас болж бид нэр ингээд харин сайхан хүмүүсийн амьнуудыг алдаад байна. За тэгээд саяны ярьсан бол зөвхөн би ингээд 5 нөлөөгийн л авч үзлээ. Тэрнээс гадна бол маш олон нөлөөнүүд байдаг. Одоо болохоор түрүүн төрлүүд ярьсан тий. Доктортой тэрээр ямар төрлүүд байна вэ гэдээ ярьсан. Одоо би тэр мастеронзитийн хувьд илүү ярих гэдэг юм л да. За энэ бол Англи улсад одоо байдаг ерөнхий судалгаа, ерөнхий жишээ. Гэхдээ энэ дэлхийн бусад улсад ч гэсэн ер нь ийм байгаа. За энэ бол одоо яг түрүүний миний яриад байгаа тусгай замын автобус гэдэг тэрний зардал байгаа байхгүй юу? Тэрний зардал нь тусгай замын автобусын зардал нь за энэ яг уу guided bus гэхлээр нөгөө зарим орнд хэрэгжээд идэг одоо ингээд замынхаа хажуу талын нөгөө нэг арай өндөрлөг хэсэг гэдэг нь шүү дээ. Тэрнээсээ ингээд тэрнтэйгээ энэ залгаа хоорондоо ингээд салахгүйгээр ингэж явдаг автобус ахгүй юу? Энэ гэхдээ бас нэг ч тийм одоо оновчтой сонголт бол биш. За тэгмүүдээ энэ болохоор тарамвай, зам дээрх LRT буюу тарамвай. Энэ болохоор метро, газар доогоорх метро байгаа юм. Тэгэхээр хамгийн хямдхан нь бол тусгай замын автобус. За тусгай замын автобустай энэ гэхдээ капитал зардал шүү. Капитал зардлыг харьцуулахад метро болохоор 100 дахин өндөр хүстэй бүтээгддэг ийм дэд бүтц байгаа. За тэгээд тийм болохоор бол тусгай замын автобус бол хөгжиж байгаа оронд хамгийн зөв сонголт. Энэ нь өөрөө бол хэрвээ сайн хөгжүүлж чадах юм бол метротойгоо өрсөлдөхөөс багтаамжтай ийм юу байдаг. Улаанбаатар хотод хэрэгжиж байна гэдэг тусгай замын автобус төсөл хэрэгжиж байна гэдэг. Манайх болохоор яасан гэхлээр 2017 оноос 10 жилийн өмнө ч гэдэг 7 оноос эхэлж эхэлсэн. Метро бүтэхгүй байна. За метро бүтэхгүй байна гингүүтэй BRT-г ярьж эхэлсэн. Гэхдээ 2015 он хүртэл улсын хурлаар ороогүй, зөвшөөрөггүй байж байгаа. 2015 онд улсын хурлаар батлаад 16 оноос төслийн нэгжин байгуулагдаад бол яг хэрэгжиж эхэлсэн. Одоо хэрэгжээ явж байгаа. За энэ нь болохоор нисэх, доошогоо нисэх байна. Дээшээгээ 7 буудлын шар офицерын хооронд ийм 3 үе шаттайгаар 4 коридортой. Одоо ингээд нэг ингэж явахыг коридор гэж хэлээд байгаа байхгүй юу? Энэ 4 коридортой ийм төсөл бол хэрэгжихээр бол батлагдсан байгаа. Энэ Т100 гарцсан. Т100-ийн тэр нөгөө яг Т100-ийн бичиг баримтыг интернетээс хайгаад олж болно. Улаанбаатар BRT гэдэг тий. Улаанбаатар BRT англиараа байгаа шүү. Planning conceptual design гэдэг тэнгууд нь олтон гараад ирнэ за. За энэ нь болохоор нийтдээ 44.9 км урттай. Тэр Гуанжугод бол хамаагүй урт. Гуанжу бол зөвхөн 22 км-ээр хийсэн байхгүй юу? BRT-га манайх бол 44 гэдэг чинь нэлээд том 60 юутай автобусны буудалтай. Автобусны буудлын дотроо өөрөө одоо нөгөө бид нар автобусанд суухаас өмнө бид нар төлбөрөө төлдөг. Тэгээ гадагшаа метро эднэрт бид нар тэгдэж штэ метронд суухаас өмнө ингээд төлбөрөө төлдөг штэ. Тэр шиг автобусанд суухаас өмнө төлбөрөө төлдөг. Замын голоор явна. За тэгээд нөгөө нэг ITS буюу ухаалаг тээврийн систем гэж нэрлэдэг байгаа. Тэр нь яадаг гэхлээр бид нар автобусны буудлаар очингуудаа дараагийн автобус нь хэдэн цагаас ирж чинь тэрийг харчиж болно. За тэнгуүдээ дотор нөгөө нэг үйл ажиллагааны ийм систем бас байдаг. Тэр нь болохоор яг нөгөө жолооч тэгээд цаанаас нь менежментийн төв хоорондоос ингээд тий ухаалаг системээр одоо үйл ажиллагааг удирдаад явах. Хэрвээ энэ хэрэгжих юм бол шаардлага нь баг 1 минут тутамд нэг автобус ингэж ирж байхаар тийм амар нарийн төлөвлөгөөтэй байх тийм систем баггүй юу? За тэгээд 200 гэж ярьжсэн. Гэхдээ одоо жоохон өөрчлөгдсөн юм шиг л 200 шинэ автобус Монголд оруулж ирнэ гэдэг. Гэхдээ Монголд бол шууд цахилгаан тэр бүтэн цахилгаан автобус ороод ирэхэд одоо манад нэлээд үнэтэй тусдаг. Тийм эрчим хүчний хувьд айгүй хүндрэлтэй. Одоо манай хэдий юу байдаг ч гэсэн троллейбусны дэд бүтц байдаг л да. Гэхдээ энэ чинь бол уг нь бол одоо нөгөө насжилт нь гүйцсэн ер нь бол буулгана гэсэн шийдвэр гарсан байгаа ийм систем байхгүй юу. Тийм болохоор бол шууд цахилгаан тээврийг оруулж ирэхэд бол жоохон асуудалтай байгаа. Тийм болохоор
одоо тэр түрүүний евро 4-5 стандартад нийцсэн hybrid буюу цахилгаан дизель түнштэй дотоод шаталтын хөдөлгөөртэй ийм холимог 200 тээвэр шинээр аваад үлдсэн автобуснуудаа болохоор одоо байгаа автобуснуудаас арай гайгүйгээс нь шийднэ гэж ерөнхийдөө бол үзээд байгаа. За энэ төслийн цаг хугацааны хувьд болохоор за 16 оноос ингээд яг ингээд шийдэгдээ ажил нь эхлээд 16 оны 1-р улирлаас ингэж эхлээд явж байгаад одоо энэ тий 1-р шатны operation нь буюу үйл ажиллагаа 1-р шат нь бол 2019 оны 2-р улирлаас бол яг ингээд эхэлнэ гэсэн. Одоо тэр 1-р фейз гэдэг нь болохоор юуны инх тайвны үргэнжил байхгүй юу? Тэр бол ингээд бид нар бол 19 оны 2-р улирлд бол BRT-тэй байх нэ гэж тооцож байсан. Гэтэл одоо бол жоохон юу яасан байгаа. Яг энэ хуваараараа арай амжихгүй басан байх гэж би бодож байна. Яагаад тэгэхээр нөгөө хуваарь ажлууд нь хоршлогдоод яваад байгаа байхгүй. Тэгээ манайд угаасаа хоршлогддог шүү дээ тий. Тэгээд хэрэгч байхаа гэхдээ. За тийм юм байгаа. Яг хуваарийг би анхны хуваарийг бол харуулчлаа. Гэхдээ энээсээ жоохон өөр байгаа шүү одоо. За тэгээд хэрвээ энэ төсөл хэрэгжих юм бол бидний нөгөө нийтийн тээвэр ядчил арай л дээртгэл бах тий. Ер нь бол айгу одоо бид нар манай одоогийн автобусыг тэрэгэн төртэй хүмүүс хүртэл хэрэглэхэд хөвшин хүмүүс хэрэглэхэд аюу хэцүү шүү дээ айгу өндөр шаттай. Энэ төсөл хэрэгжээд ирэхлээр энэ нөгөө автобус явж байгаа өндөр нь буудлынхаа өндөртэй ингээд зэрэгцдэг байхгүй юу. Тэгэхээр ямар ч шат байхгүй шууд ингээд орчдөг. Тэрнээс гадна гонжо жишээ нь гонжо болохоор ундаг дугуйн зам, ундаг дугуйн паркинг одоо нэг зогсоолтой хамт хийж өгсөн. Тэгэхээр манад ч гэсэн уг нь хэрвээ тэгээд хийсэн бол хүмүүсийн нэг ундаг хүмүүс нэмэгдэлсэн баг. Ер нь тэгж хэлдэг шүү дээ тий. Юу барина тэрийгэл аттрактив тэрийгэл татна гэж тий. Зам барих юм бол машин татна. Ундаг дугууны зам барих юм бол ундаг дугуйтай хүмүүсээ л татна тий. Тийм байсан баг. За Монголын Улаанбаатар хотын юуны сайн нийтэд төслийн хувьд бол юм байна. Би жоохон амар хурд ярьсан. Миний цагийг болж байна. Гайгүй дуусна. За төгөлгөөд кэс явчихсан. За түрүү хэлсэнтэй доктортой байдлыг үнэлгээ хийдэг. За тээврийн хувьд яаж хийдэг вэ гэхээр яг хөгжиж байгаа орнд бол одоохондоо тээврийн төслүүдэд ингэж доктортой байдлын үнэлгээг хийгээд байдаг жишг бол байдгүй. Хөгжсөн орнд бол Английн жишг бол олон улсын хамгийн сайн жишг гэж явдаг. Англи болохоор яадаг гэхээр одоо энэ ингээд нэг ийм бүлэг нэг ийм за нэг 100 гаруй юм юу байгаа. Зааварчилгаагаа яаж үнэлгээг хийх вэ гэд. За энэний давуу тал нь болохоор үнэлгээг хийхдээ эхлээд үзүүлэлтүүд гэж байдаг. Үзүүлэлтүүдээ ингэж жагсаагаад тэгээд дараа нь одоо нөгөө доктортой байдлын зорилгоод байгаа шүү дээ тий. Төрөний нүүбийн зорилгоч байна эсвэл улс орон бүр өөрснөө бас зорилготой байгаа шүү дээ. Байгаль орчны хувьд бид нар ингэнэ тэгнэгээд тэд нартай нөгөө үзүүлэлтүүдээ ингэж за үзүүлэлтүүд нь ингэж доош явлаа гэхэд тэр зорилгууд нь ишээгээ яваа. За ингэж хэд байна гэд үнэлнэ. Үнэлгээгээ яаж өгдөг вэ гэхээр өртөг зардлын шинжилгээг бүгдөө мэднэ те. Өртөг зардлын шинжилгээгээр хийж болдог. Бас энэ олон шалгуурт шийдвэр гаргаад гээд бас нэг тийм техник байдаг. Тэрүүгээр хийж болдог. Англи яадаг гэхээр англи өртөг зардлын шинжилгээ хийдэг. Тэгэхдээ бүх зүйлд мөнгө утга олгож өгдөг байхгүй. Бидний цаг автобусанд өнгөрөөж байгаа цаг одоо тэ 1 минутанд хэдэн паунд ч гэдэм үү те. Тэгээд мөнгө утга олгож өгөөд тэгээд за энэ төсөл яг хүмүүсийн цагийг ингээ хэмнээд ингээ үргэлжтэй байж чадж гинөө. Тэнгүүдээ за байгаль орчны үед энэ нь болохоор хичнээн хэмжээний эрүүл мэндийн хохирлыг хүмүүст учруулахын гэдгээ тооцож үзээд тэгээд нөгөө харьцаанаас нь харж байгаа за айл төсөл хэрэгжүүлэх үү гэдгийг шийддэг тийм жишээ байдаг. За тэр нь болохоор ингэж хийхдээ зөвхөн нэг тооцоо хийхгүй 3 багадаа 3 хөлбөр гаргадаг. За бид нар одоо ингээд тусгай автобус төсөл авахгүй яг энэ нэгээрээ яваад 20 жилийн дараа манай байдал ямар болох юм? Тусгай замын автобустай бай ямар болох юм? Ундаг дугуйтай байвал ямар болох юм? Бүр одоо байна тий. За тэгэж үзээд ингээд сонголтоо өгдөг. За одоо энэ дууссан баха. Би одоо нэг ч дүнээд явахтай цагнаас юм чинь аюугасаа яасан болохгүй тий. Санийхаа имэйл хийж явах юм байна. Гэтэ бид нар хувийн машины хэрэглэнээсээ татгалзах нь бидний хувьд нийгэм байгаль орчиндөө бол маш их одоо
үр дагавар, сайн үр дагавар авчирдаг юм шүү. Та нар тэгээ бас өөрснөө судлаад үзээрэй. Яг өнөөдрийн энэ лекцээр миний хамарчдаагүй иймэрхүү одоо сэдвүүд байна л да. Цаашаа судлах юм бол амар чухал аягүй сонирхолтой шүү. За тэгээд нийтийн талбайг батарч авах мэдж байгаа ах те сонсгоо. Юу цэрэн дарчин годамж гэдэг л фантам. Фантам те бид нар тэр сайхан нийтийн талбайгаа алдах гээд байгаа. Одоо ингээ хашаа татсан байгаа. Тэрийг аварч үлдэхийн төлөө бид нар бүгдөө оролцох хэрэгтэй байгаа шүү гэдгийг зүгээр ингээд тартаалсан юм байна.